Сайн байцгаана уу? Орон мэнд дижитал дентал офис эмнэлгийн эмнэлгээ юмч мэдчилж байна. Өнөөдөр манай гэр бүлийн хүмүүс маань одоо хамт оролцож байна. Тэгээд бид хоёр өмнө нь хөрхрөлт болон шүдний хавирлтыг хэмждэг аппаратыг хэрхэн яаж хэрэглэх үү талаар бол бас үзүүлэлт бол хийжсэн. Тэгээд хамгийн түрүүнд одоо эмч хүний хувьд хажуудаа байгаа хайртай хүмүүсийнхээ эрүүл мэндэд бас анхаарах нь зүйтэй гэж боддог учраас тэр хөрхөлтийн аппаратыг одоо нөхөр дээрээ туршиж үзсэн байгаа. Тэгээд тэр хэмжилтийг нарийн хийсний дараа хамгийн гол нь би юуг олж мэдсэн бэ гэхээр нөхөр маань одоо маш их ажилтаа ядарсан үедээ бас хөрхрээд байдаг байсан. Тэгээд тэр хэмжилтийг одоо өөрт нь ингээд яг боддоор тоогоор ингээд харуулх нь бас их чухал байсан учраас түүнийг хэмтсэн байгаа. Ингээд үзэхэд яг хүний одоо унтчих явцдаа авах ёстой хэмжээний одоо 100% хүчил төрөгчийнхаа зөвхөн 50% хувийн бол авчихсан гарсан. Ингээд манай нөхөр одоо түүнээс хойш өмнө одоо хийж өгсөн байсан хөрхрөлтийг одоо хөрхрөлтөөс хамгаалдаг Type T, My Type аппарата бол хэрэглэхгүй байгаад байсан. Тэрхүү харин хэмжилтийг яг тоогоор нь гаргаад унтсан одоо 7 цагийн хугацаанд хэдэн секунд одоо амьсгал нь тасалдсан. Хэдэн секундын турш буюу хэдэн минутын туршид одоо хөрхрөлт явагдсан байна уу? Тэгээд хүчил төрөгчийн saturation гэж ярьдаг. Бидний эргэтэн систем руу одоо цусаар шахагдчих хэвээр хүчил төрөгчийн хэмжээ хэр хувиар авагдчихсан бэ гэдэг бол яг бодитоор өөрт нь харуулсан чинь аппарата зүүж эхэлсэн байгаа. Ингээд өөрийнхөө туршлагаас бол мэдрэмжээсээ манай нөхөр танилцуулах болно. Олон жилийн турш би хөрхөрдөг байсан л да. Тэгээ энэ бол яг хуу ажилдаа их ядарсан, ер нь одоо өдөртөө их ядарснаас бас болдгоо байсан баг. Тэгээ хажуугаар нь бас энэ олигтой сайхан амьсгал чадахгүй байснаас л болдгоо байсан болов гэж одоо бодож байна. Тэгээд манай хүн янз бүрийн юм туршдаг л да. Янз бүрийн туршаад тэр одоо mouth piece, одоо mouth guard, night guard гэдэг олон үйлдвэрлэгчийн юмнуудыг туршдаг байсан. Зарим нь ч одоо зүүхэд айгүй хэцүү шүн аваа тавьчдаг гэдэг тийм байсан л да. Тэгээ сая энэ юугаа хэмжүүлсэн. Ер нь одоо шүний турш яаж унтж байгаа юм бэ? Одоо уул нь нойш сайтай гайгүй унтаад байдаг. Тэгсэн мөртлөө ер нь олон жилийн турш дэрийг анзаардаг байсан. Өдөр нь ингээд нэг тийм дутуу амарсан юм шиг 7 цаг 8 цагийн нойртой байсан мөртлөө ингээд ядраад байдаг. Үдээс хойш нэг хоол идсэн ч идээгүйч ингээд нэг нойр өрөөд байдаг. Зүүр мөглээд байдаг. Нүд анилдаад байдаг. Тэгэд нэг тийм чанаргүй олигтой сайн унтаж чадахгүй юм болов уу гэж их боддог байсан. Сая энэ хэмжиж үзэхэд бол үнэхэрийн юу тийм байсан л да. Юу одоо айгүй хөрхөрдөг. Тэр утга тэр бичлэгэн дээр өөрийнхөө хөрхөлтийг бол сонсож байгаа юм л да. Өмнө нь боллоо намайг нөгөө хүлээрээ өшгөлөө сэрэждэг. Тийм одоо юу хийдэг байх шүү. Тийм хүлээрээ өшгөлөө ч юм уу одоо юу гэдэг гараараа түлхээд ингэ сэрэждэг. Чи одоо амар хөрхөрч जैन одоо байхаар хөрхөрч जैन гэдээ хэлдэг. Би үүтэ юу яагаад хүний зочоогоо ажиллаа штэ ягаа ажиллаа штэ гэж уурлаад яадгүйс одоо бол би үнэхээр хүн байхын аргагүй хажууд амьд хүн байхын амьд амьтан байхын аргагүй хөрхөрж ялсан байна гэдэг бол саяны бичлэгээс мэдсэн. Тэгээ хамгийн гол нь тэр хөрхөлтийн явцад миний амьсгал яаж тасалдаж байсан баг одоо нэг тэгж яагаад баг амьсгал нь одоо дасраад эсвэл амьсгал нь хураагдаад ингээд одоо янз бүр болчихё гэж хүм хажууд нь дэрэгд байгаа хүм байнга одоо тэгж айж сүрдэж одоо имиж баймаар тийм хачин одоо заримдаа бол хөрхөрдөг амьсгал нь тасалдаад. Тэгэд энийг зогсоохын тулд яалчгүй сүлийн одоо ч баг 7 хоног би энэ юг зүүжээд тэгэд бол өөрчлөлтийг бол өөр дээрээ мэдэрч जैन. Өдөр бол ингээд нэг тийм ямарс нэг 7-8 цаг унтахад бүрэн нойр авчиж байгаа юм шиг, за ядаж нэг 70-80% бол найдвартай авчиж байгаа юм шиг, тэгээд нэг тийм юм булган дээр ядраад байдгүй, юм булган дээр нэг тийм
ингээд нэг зүүрмгэлж гээд ингээд байдгүй. Өдөр бол унтах шаардлага гардгүй. Хятадууд шиг тийм хөнгөн шингэн байгаа тийм хөнгөн шингэн байгаа. Тэгэхээр одоо нойрны чанар сайжирсан юм болов уу гэж надад анзаардаг болсон. Тэгээд одоо энийг цаашдаа зүүж байгаа. Яг уу өөр аппаратаа хайгаа зүгэд байсан тийм. Тэгж байгаа. Тэгж байгаа. Мартад цэвэрлж хадгалчаад тэгээд ахаа мартад орондоо орчоод тийм зөөхгүй хонохоор ямар энэ дээ. Үгүй яг уу эхлээд бол би аппарат нуудаг байсан л да. Одоо нуугаад. Тэгээ нуугаад яах вэ? Айгүй өтөш бас нэг эвгүй. Тэгээ үрдүн ач холбогдлыг өөрөө ойлгодог болохоор тэрийг нуудаг байсан, эвгүй байсан. Сүүлийн үед бол хайтайхан аппарат зүүж байгаа гэж шивүү лээ. Ямар аппарат вэ? MyTap. MyTap ч үлээ. Тэгээ халуусанд хийж байгаа. Тэгээ дасчтэй байлаа. Шүдний хэвэн яах вэ? Шүдний хэвэнд айгүй амархан дасдаг тийм юу байлаа. Night guard. Тэгээд одоо бол би тэр юугаа night guard-а бол өөрөө хайдаг, өөрөө олж байгаа зүвдэг. Одоо тийм болоод байгаа. Сүүлийн 7 хоног тийм болчиход байгаа тий. Тий, үр дүнгээ өгч эхэлж байгаа учраас. Тий, өөрөө би тэр үр дүнгийн үзээд ач холбогдлын одоо өөр дөрөө мэдрээд ойлгоод ирэхлээр бол ялчгүй ингээд хэргэлж хэвчдэм байлаа. Тэгээ одоо үнэхээр өнч хүнч ухамсараар л болдог шүү дээ. Аа өөрт нь хэрэгтэй, өөрт нь зайлшгүй шаардлагатай юм байна. Аа манай хүн бол намайг одоо хөрхөрхөө байцсан гэж яриад байгаа тий. Манай хүн байтхаа бүхэд бусад бүх хүмүүсд бол манайд хонхтой хөрхөрхгүй юм гэж байгаа шүү. Тий. Одоо юудаас аав унтж байгаа байж байгаа нь мэддэхгүй болсон байна гэж хүүхдүүд хүртэл хэлж байгаа шүү дээ. Өмнө одоо аав жоохон багтаа. Тий. Одоо бол аав хөрхөрж байгаа нэг давхраас сонсогддог, баг гадаа сонсогддог эсвэл орцонд сонсогддог байсан бол шин одоо юу гэдэг нь жоохон оройтой шоуддаг. Тэгээд аав хөрхөрж байгааг сонсож жагаад чимээгүй хүн шиг хаалгаа онгоолгож ирээд ордог байсан бол одоо бол аав нь унтж байгаа хэсэг нь мэдэгдэхгүй тийм байдлаар унтдаг болсон байх шүү. Тэг. Гэтэ хамгийн гол нь энэ эрүүл мэндэд маш чухал. Миний эрүүл мэндэд их чухал гэж бодож байна л да. Бүтэн нойртой, чанартай нойртой хонжээ үл эн чин хүний эрүүл мэнд одоо зүрхний үйл ажиллагаа Сусан гомж, тархины сусан гомж, одоо нэг даралт, маралт, эргэлтэн систем. Тийм, хүчил дөрвчээр дасалахгүй сайн унтж байгаа гин шинжилтэй. Юу өмнө чинь болвол одоо хүчтэй хорхор тусам одоо их батбих нойртой унтж байгаа юм шиг өөрийгөө буруу ойлгож байсан бол одоо ташаал эсрэгээр юм байна л да. Хорхорх албагүй юм байна. Гэдгийг ойлгосон. Ойлгож байна. Тэгэхээр би одоо нөгөө өөрөө ийм сайхан юм ингээд судлаад мэдээлээдэг яг хайртай дотны хүмүүстэй хамгийн түрүүнд одоо энийг хөвшүүлэх. А тэгэд өчнөө олон жилийн өмнө буюу хэдийлээ 2014 оноос TPT гэдэг аппаратын одоо альбиасны эрхийг бол манай эмнэлэг авсан байсан. Тэгэд нилээдгүй хэдэн хүмүүстэй хийжсэн, нөхөртөөч хийж өгчсэн. Тэгээд тэр маань бас янз бүрийн тохируулгыг хийх ёстой, шүдэнд яаж хэрхэн суух уу гэдэг ингээд асуудлуудыг болов сая бүр дэлгэрүүлэн үтсэн байгаа. Тэгээд хайртай хүмүүсээ хөрхөрж байгаа бол энэ одоо шүн унтуулахгүй хөрхрээд байх юм а гэж бодохынхоо оронд энэ хөрхрэлтийн цаана эрүүл мэндэд маш их ноцтой асуудал сөрөг нөлөө үзүүлж байгаа юм байна шүү гэдэг та бүхэн ойлгох хэрэгтэй шүү. Ингээд хань ижлийн маань одоо нойрн гой бат бөх болсон. Одоо нойрныхаа авах ёстой нөгөө 5 цикл буюу үе шатыг бүрэн авдаг болсон. Ажлынх нь бүтэемж, ажил дээр ядрахгүй байх гэдэг нөхцлүүд бол сайжирсан гэдэг энэ болгон байгаа боловч түүний цаана бас бидэнд яг шууд харагдхгүйгээр одоо эрүүл мэндэд нь эрг нөлөө үзүүлэх ийм гоё нөхцөл байдал байдаг байгаа шүү. Ингээд та бүхэн бүгдээрээ сайхан бат бөх нойртой эрүүл мэндтэй одоо өөртөө анхаардаг ийм сайхан байгаарай. Тэгээд Digital Dental Office эмнэлэг маань одоо өөртөөх хамгийн дотны хүмүүс дээр одоо энэ үзүүлэлтүүдийг харуулад туршилт гэх юм одоо энэ дэлхийн нийтэд бол өршөө батлагдсан эмчилгээний арга байгаа. Аа тэгээд хамгийн гол нь хүнд бидэрт яг хэрэгжүүлж гэж байна. Тийм, амьдралын бишээ нойрныхоо туршилт хичнээн их одоо хүчил төрөгчийг авч чадахгүй байж байгааг энэ
одоо яг бодит тоогоор статистикээр харуулад өгч байгаа болохоор хүн бас ойлгох юм байна. Ийм болохоор та бүхэн тэр хэмжилтийн аппаратыг сонирхж байл дижитал дентал офис имлэгт одоо цагаа аваад үйлчлүүлээрэ маш нарийн хэмжилтүүдийг хийгээд тэгээд цааш нь гол нь энэ онцлогоо сайн хийх. Тэгээд онцлогоо сайн хийлгээд тэр хөрхөрлөлтөнд одоо хөрхөрлтийг боловлох, зогсоох тэр аппаратуудыг бидрээс хийдэг байгаа шүү. Ингээд энэ имчилгээний гаргалгаанууд бас Монголд ирсэн байна. Та бүхэн сайхан амарцгаагаарай. Баярлалаа.